За, сайхан хамгаалсан уу? Сайн байна уу? За, За. За, өнөөдөр багш нь монгол хэлний хичээл за. А манайд зочин багш нар хичээл сууж байгаа. За. За, миний хүүхдүүд үндсэн долоон хишгийг минь хэлэхдээ хэлээрэй. А Э И О У Ө У. За, миний хүүхдүүд багш нар дэлгэцэн дээр үндсэн долоон хишгийг барьсан байгаа хараарай. Таарч байна уу? За, багш байгаарай. А Э И О У Ө У. Оо, сайн. За, тэгвэл манай анги өнөөдөр нэг хоёр хүүхэд чочиж ирсэн байгаа. За. За, энэ хоёр хүүхдийг харлаа. Ямар хүүхдүүд вэ? Оо, эрэгтэй эмэгтэй Хоёр хүүхэдтэй. За, манай энэ ангид байгаа эмэгтэй хүүхдүүд нэг босоод тогтоо. Эмэгтэй хүүхдүүд нэг босоод. Ямар олон юм. За, сууч. За, тэгвэл эрэгтэй хүүхдүүд нэг сууч. Оо, ямар хөөрхөн эрэгтэй хүүхдүүд. За, сууч миний хүүхдүүд. За. За. За, сая би хэдий яаж ангилав? Эрэгтэй. Оо, эрэгтэй эмэгтэй гээд хоёр ангилсан тийм үү? Манай ангид эрэгтэй хүүхдүүд бас эмэгтэй хүүхдүүд байдаг юм ээ, тийм ээ? За, сайн. За, тэгвэл энэ хоёр хүүхдүүд саяны энэ авчирсан хоёр хүүхд байж шүү дээ, эрэгтэй эмэгтэй хоёр хүүхдүүд. Эдгээр үндсэн долоон хишгийг хоёр хуваагаад аваад ирсэн байгаа юм даа. Хоёр хуваагаад аваад ирсэн. Ярихгүй шүү. Багш нар анхаараарай. Ой, багш нар анхаараарай. За, хоёр хуваагаад аваад ирсэн байна. Багш нар анхаараарай. Яаж үндсэн долоон хишгийг хоёр хуваасныг харъя заа юу. За, эрэгтэй хүүхд ямар харсан бичсэн бэ? Үндсэн долоон хишгийг хоёр хуваагаад аваад ирсэн. Харъя, байж багш нар харах. За, харъя. Оо, үндсэн долоон хишгийг хоёр хуваасан байгаа шүү. За, байж байгаа. Эмэгтэй хүүхэд ямар үсгийг авчирсан бэ? Оо, сайн байна. Эрэгтэй хүүхэд нь А О У. За, тэгвэл миний хүүхдүүд биш үү? Үсгийг бас яадаг вэ? Оо, эрэгтэй хүүхдийн авчирсан үсгийг эр юу гэж хэлэх вэ? Эр шиг. За, тэгвэл эр шиг нэрлэхдээ эмэгтэй хүүхдийн авчирсан үсгийг нэрлэх та. Э О У. Энэ гурван үсгийг юу гэх юм бэ тэгвэл? Эр шиг гэж юм уу? Бодоорой, миний хүүхдүүд, бодоорой. За, тэгвэл эрэгтэй хүүхдийн авчирсан гурван үсгийг та нэрлэв. Энэ гурван үсгийг ямар үсэг гэх юм бол? Оо, сайн байна, ямар мундаг. За, тэгвэл багш нь одоо багш нь та хүүхдийг ийм их тарааж байна заа юу? Энэ дээр миний хүүхдүүд сая бид нар эр эм эх шиг гэж юу яасан тийм ээ? Өнөөдрийн хичээлийн сэдэв юу вэ хүүхдүүдээ? Оо, эр эм эх шиг таньж мэдэх болно шүү. За, тэгвэл одоо багшийн тарааж өгсөн энэ дээр миний хүүхдүүд яах вэ? Эр хишгийг нь ногоон өнгөөр, эм хишгийг нь шар өнгөөр будаад багш нар үзүүлэх та. За, тэгээд даалгавраа гүйцэтгэсэн хүүхд би сайн хийсэн гэж байгаа хүүхдүүд багш нар хараарай. Би энэ даалгаврыг маш сайн хийсэн гэдэг хүүхдүүд энийг нь смайлаа шар ногоон өнгөөр будна заа юу. Ойлгосноо? За, би сайн хийсэн а жоохон дутуу хийжтэй гэдэг нь яг шар өнгөөр будна шүү. За юу. За, бүгд тэр хийсэн учраас миний хүүхдүүд урд смайл будахгүй гэж бодож байгаа. За, будаад. Яриагаа байна. Эр хишгийг нь ногоон өнгөөр. Даалгавраа хийсэн дараа эсрэг болно шүү. Миний хүүхэд өөрийгөө өргөсөн шүү тийм аа. Эр хишгээ. Ийм эмчилгээг яг эрэгтэй хүүхдийн авчирсан ишгийг нь ногооноо. Эмэгтэй хүүхдийн авчирсан ишгийг нь Шараа. Шараа. Оо, сайн хүүхдүүд байна. За, сайн байна. За, харж байгаа бүгдээрээ. Энэ ишгийг за уншаарай, миний хүүхдүүд эхлээд. Аа, хүссэн юмуд уншаа. За, одоо бүгдээрээ. Энэ цаас дээр бодсон шүү, миний хүүхдүүд ээ. Энэ эрэгтэй хүүхдийн авчирсан үсэндүүдийг яах вэ? Үсэнд орсон үгийг нь ногооноо. Эмэгтэй хүүхэд авчирсан үсэндүүдийг яах вэ? Шараар. За, буцчих. За, бүгдээрээ. За. Энэ цаасан дээр будна шүү, тэмдэг дээр бичихгүй шүү, багш. За, цаасан дээр будаа. За, будаа. Нэг. За, өнөөдөр будаарай. Багш яваа. Оо, яа. Будаарай. Будаа, будаа яац. Будаарай. Энэ биш. Эрэгтэй хүүхдээ авчирсан үсгээр харагдаж шүү. Ногооноо. Эмэгтэй хүүхдээ шараа. За. Эрэгтэй эмэгтэй хоёр шүү. Тий. Эрэгтэйг нь миний хүн эрэгтэй авчирсан эм гიშгийг яг ногооноор. Эм гიშгийг нь шараар будна. Тий, шууд ингэж үгийг будчих. Аа. Оо, сайн байна. За, одоо миний хүн энэ Намайг ногооноор будах юм. За, сайн. Аа, будаж штэ. Ногооноор. За. Сайн харж байгаа будаарай, миний хүүхдүүд. Оо, зөв байна. За, За, миний будсан чи одоо энийг миний хүү. Инээд гэсэн одоо ногоон. Энийг миний хүү яасан бэ? За. За, одоо энэ шиг ногоон. Ямар юм бэ? Энэ шиг ногоон шүү. За юу? За, миний хүү наад хүүхэн дотор дахиад ийм будаагүй ийм хэсэг байна хардаа. Будаагүй ийм хэсэг байна хардаа. Яаж миний хүү За, сайн. Энийг миний хүү дахиад хар. Будаагүй ийм хэсэг үлдсэн байна үлдээгүй байна. Аа. Сайн үлдсэн хараарай, миний хүү будаагүй байгаа. За, сайн хараарай. За, одоо түрээ босоод миний хүү уншаад та. Энэ чимээгүй бай даа. Бусдаа сонсороо да дахиад уншаад миний хүү. Эр үг орсон үгнүүд нэгдэх багш та. Эр гишг орсон үгнүүдийг наанаас уншаад хэлэх та. Ямар ямар үг би туршсан. За, багш та. Эрэгтэй үгтэй авчирсан эр гишг гэсэн байгаа шүү дээ. Үгээ бүтнээр нь уншиж. За, ном, за, чаг. Аа, зөв. За, номоо гэдэг үгнүүд байна. Унших, ном, маш олон, номоо гэсэн үгнүүдийг Болор Туяа зурсан байна. За, хэн? Наа чи яасан энэ хэсэг гэсэн бодог байна уу? За, хэн? Чанга уншаарай миний найзуудаа уншиж өгөөрэй. За. За. Аа. За, миний охин одоо энэ гишг орсон үг нь уншаа. Аа, хэрлэн гэж ээ орсон байна. Мөрөн орсон байна. Ийм үг байна. Өвөл. Эрен. За, өө орсон. Эд нар ямар үгнүүд вэ? Э. За, сайн байна. За, миний хүүхдүүд, пүүз хийсэн хүүхдүүд инээд тэгээд смайлаа буудаад өөрийгөө үнэлээрэй. Аа. За, буцлаа, буцлаа урагшаа тавьчих. За, дараа нь болно. Багш, энэ дээр байна уу? Аа, буцлаа урагшаа тавьчих. За, үзгээ бариарай. Үзгээ аваад. За, бидний саяын үгнүүдийг бодсон, тийм ээ? За, энийг хараарай. Энэ залгаа үгнүүдээс үг бүтээж бичнэ. За, тэр дээр үг бүтээгээ бичиж харж байгаа миний үг. Ямар ямар үг үүсэж байна? За, хэн олон үг тэр дээр бичих үү харъя. Харагдаж байна уу? За, үг бүтээгээс ямар ямар үгнүүд үүсэж байна? За, сайн бичээрэй. Тэр дээр бичээрэй. Хавар гэдэг үг үүссэн байна. Ямар мундаг юм. За, биш. Тэр дээр үгнүүд үүсгэж бичих. За, одоо харагдаж байна. За, өөр хараарай, сайн хараарай. Ямар ямар үгнүүд үүсэж байна? За, бичээд үүсгээд бичээд миний хүүхдүүд тэр дээр үгнүүдээ үүсгээд бичээд. За, сайн. Гэтээс үгнүүдээ миний хүүхдүүд тэр дээр гоё бичээ. М М О М М О М. За, уншаад бичээд байгаа. Их олон үг үүсэж чаджээ. Шүү. Энэ ямар үс? За, бичсэн хүүхдээ гараад ирнэ. За, ямар ямар хүүхдээс мэнд мэндээс ямар ямар хүүхдээс мэдээ байж байгаа юм бэ? Чанга уншина шүү. Найзууд нь сонссон шүү. За, хавар. Сар. Сандал. Сэрээ. Маллав гэдэг үг хэлсэн байна. За. За, одоо Хамгийн дор нь. Чанга уншина шүү. Муур, сэрээ, сандал. За, манай хүүхдүүд ийм үг хэлсэн байна. Хавар гэдэг үг хэлсэн байна. Хавар, сандал, сэрээ. Өөр ямар үг хэлээрэй хэлээрэй. Өөр юу вэ? За, маллав гэдэг үгээс өөр. Гал гэдэг үгээс тийч. Өөр. Сан. Нэ гэдэг үг байна уу? Оо, сайн байна. Муур гэдэг үг. За. Сан. Ва. Ва. Ба. За, сар гэдэг үг хэлсэн. Ва. Савар гэдэг үг хэлж гэнэ үү? Гараарай. Хэлж гэнэ үү? Са эн. Сам. Ха. Ма. Са ма. Сам. Оо, сайн. Си. За, гал гэдэг үг хэлсэн байна. Гэдэг үг хэлсэн байна. За. Эндээс одоо байхгүй үг нь хэлж харж байгаа юм шиг. Тэр миний үг тэр энэ самбар дээр бичиг үг байна уу? Энэ үг чинь байхгүй гэсэн. Үлээж. Аа, тэр үг чинь хоёр гэсэн байна, тийм ээ. За, одоо энэ үг дотор нэг улирлын нэр байгаа. Ямар улирлын нэр? Ямар одоо ямар улирал? Өвлийн улирал уу? Хаврын улирал уу? Хавар одоо болж байгаа шүү дээ, тийм ээ? За, одоо өгүүлбэр зохиож хэлье. Хэн өгүүлбэр зохиож хэлэх үү? Хавар гэдэг маань эр үг үү, эм үг үү? Эр үг. За, одоо өгүүлбэр зохиож хэлье. Хэн хэлэх үү? Гараа үлээрэй. За, хэлээрэй. Содон тушаасан юм уу? Яаж юм бэ? Чанга найз. Мал. Аа, өгүүлбэр зохиогоод бид энэ хавар гэдэг үг шиг. За, сууч. За, хэлээрэй миний. Чанга хэлээрэй миний. Хавар мал. Хавар мал. Оо, сайн. Хавар мал мал. Өгүүлбэр зохиолоо. За, би бүгдийг наад дээр бичээрэй. Хавар мал мал гэж зохиолч. Өөр хэн өгүүлбэр зохиох уу? Өгүүлбэр зохиох нь бодож байгаа. За, бодоорой миний. Бод бод. Бодож байгаад хэлээрэй. Өгүүлбэр зохиогоо. За, үсгээр ямар өгүүлбэр? Уул мал. Өсөө гэдэг үг. За үзээ тавьчих юм. За ядарч байна уу? Гайгүй байна уу? За үзээ тавьчих. Босож аа. Босоорой За. За бүгдээрээ Баавгай дөрвөн хөлтэй божимор хоёр хөлтэй. Баавгай хоёр биш, дөрвөн хөлтэй. Божимор дөрөв биш, хоёр хөлтэй. Баавгай дөрвөн хөл, божимрын хоёр хөл нийлээд зургаа. За одоо хурдан шүү. Баавгай дөрвөн хөлтэй божимор хоёр. Баавгай хоёр биш, дөрвөн хөлтэй. Божимор дөрөв биш, хоёр хөлтэй. Баавгай дөрвөн хөл, божимрын хоёр хөл нийлээд зургаа. За суучихсан. За. За өгүүлбэр зохиогоод бичсэн өөр унших хэрэгтэй байна уу? Багшдаа уншиж гэсэн. За миний унших. Чанга уншина шүү миний. Одоо бас сэрэг. Өгүүлбэр хэлээрэй миний. Хавар. За сайн. За сайн. Сэрээ гэдэг үгийг багш бичсэн байна. Өөр юм. Сэр гэж болжээ. За өөр өгүүлбэр зохиож чадах хүүхэд байна уу? За. За. Оо, хавар эмээ сүүл сав гэж. За өөр. За бид. Хавар муур сар баатар сандал. За миний хүүхдүүд өгүүлбэрээ зохиоцсон бичсэн бол слайдаа будаад өөрийгөө үнэлээрэй за юу. За. За энэ дээр хүүхдүүд биш үү за юу. Эгшиг нөхөрөө. Аа бадаараа бич. Ямар хүүхэд таарсан бэ тэрийг хүүхэд. За энэ хүүхдтэй юм. За эгшиг нөхөр шүү. За нэг цэг байвал нэг эгшиг тийм үү? Хоёр цэг байвал ямар? Оо, урд эгшиг нөхөж шүү. За нөхөр чадахаараа ямар хүүхэд чинь? За өөрсдөө өгнүүдээ бүтээч. Өгнүүдээ бүтээсэн үү? Бүтээсэн үг байна уу? Бүгдөөрөө бүтээе. Яасан? Бүтээгээд бичсэн үү? Ховоо бичсэн үү? За сайн. Бүтээсэн үү? За бүтээсэн үгнүүд миний хүүхдүүдийг хараа. Ийм хэсгээр бичсэн үгнүүдийг энэ дээр наа. Ийм хэсгээр бичсэн үгнүүдийг яах вэ? Энэний доор наа. За бүгдээ босч ирээд багшаасаа наалтаа наагаад байгаарай. Нэг нэгээрээ босч ирээд. За бид нар аль ёо. Бүгд бүтээсэн юм. За ийм бүтээсэн юм. За хаана энэ хаана наах вэ? А энэ тийм. За, наас За, За. Миний хүүхдийг чөлөөтэй заавал дээр чөлөөтэй биш яваад сайн харж байгаад нагараа рүү нарж бай. Хэсгээс хараад нагараа. За. За, багш руу ороорой. 1 2 3. За. За, наашаа одоо бид сая эгшиг нөхөж үг бүтээлээ, тийм үү? Хийдүүлж эгшигээ арилуулаад үг бүгдээрээ тэргээрээ яасан үг бүтээлээ. За, миний хүүхдүүд харъя. Энэ дээр энэ хүүхдүүд дандаа юу яасан бэ? Ийм үгнүүдийг энд наасан байна. За, зарим дуран наасан байна. За, энэ дандаа нэр. За, багш нь уншаах юм. Хар, нар, хар, сар, ямаа, цонх, сараа, хар, сараа, амаа гэдэг үг бүтээсэн байна. Энэ ямар үгнүүд юм хүүхдүүд ээ? Энэ ямар? Ир. За, энэ ир, үд, хэрээ, хар, үхэр, үхэр, хур гэх мэтийн үгнүүдийг бүтээсэн байна. Энэ ямар үгнүүд юм? Энэ ямар гишүүд вэ? За, сууч. За, бид нар өнөөдөр ямар хичээл үзэв хүүхдүүд ээ? Ямар сэдэвтэй хичээл үзэв? Нэрийн эгшгийг мэдэж авлаа. За, тэрнийхээ дагуу миний хүүхдүүд сурагчийнхаа юу устай уулзъя. За яа. За. За, тэрийг яг бууж чичээд энэ үгээр нь ядаж хичээлээрээ за юу. Энэ эгшигтэй үг, ийм эгшигтэй үгээр нь ядаж хичээрээ. За. За, манай ангийн эрэгтэй хүүхдүүд зогслоо. Оо, ямар үнэн. За, эрэгтэй хүүхдүүд зогсоо. За, сайн. Тэгвэл за, сайн. За, гэрийнхээ даалгаврыг сайн хийгээрэй за юу..